Их Монгол радио нийслэл хотод маань 19 цаг ажиллаж ирсэн. Тэгэхээр энэ цагт бид Эрхэм дотны дүү Мөнх Баяр, дүүний гэргийн урамч Төвшин Баяр мөнх тулганаар дөрөвдөө шинэ өргөө гэрийнхээ нарийг хийж байгаад нь баяр хүргэсэн хүндэтгэлийг өргөн байна уу? Оо байна. Аа, сайн байна уу, Мөнх Баяр уу? Оо, тийм байна. За, танд болоод хайртай гэр бүлд нь энэ гайхалтай үдшийн мэндийг хүргье. Намрын сайхан налгаар энэ өдөр төвшин жаргал ерөөлийг бэлэгдэж, шинэ өргөө гэрийнхэн үүдийг нээж, хайртай бүхнээ өрн залж, шинэ өргөө гэрийнхээ найрыг хийж байгаад нь халуун баярыг хүргэе. За, баярлалаа. За, найр наадам сайхан болж байна уу? Оо, өнөрөө зөнд болж байгаа. За, яг одоо би тантай Их Монгол FM 99.7 гээд FM радиогоос холбогдож байна. Оо, за. Тэгэхээр манай радиогоор дамжуулаад Эрхэм дотны дүү Мөнх Баяр, түүний гэргийн уран чимэг, хүү Төвшин Баяр мөнх тулга дөрвтөө шинэ байрны найраа хийж байгаад нь халуун баярыг хүргэж, шинэ өргөө гэрхийн галыг бадамлуулж, үнэн мөнхийн өрөөлийг настан бурлуудаа сан дуулж, хайртай бүхнийхэн инээд хөөрийг энэ сайхан өргөө гэртээ цуглуулан жавраан үргэж, жаргалтай нэгэн сайхан агшныг бүтээж байгаа. Эрхэм дүү нартай амьдралын аз жаргал хамгийн сайн сайхан бүхний дээлийг хүсэн өрөөё. Шинэ өргөө гэрт нь үргэлж амьдралын аз жаргал баяр хөөр дүүрэн бэлхэж байх болтугай. Өнөөдөр өрөөл өргөсөн хүн бүхний өрөөл өргөө гэрт тань антай буух болтугай. Хамгийн сайхан жаргалт ирээдүг та бүгддээ чин сэтгэлээсээ хүсэн өрөөе. Маш их баяртай байна гэд эрхэм мэгч Отхон цэцэг болон анд найз Шаки, Дуура, Оги, Болдоо, Улаана нараас нь зориулж байгаа аядууны бэлгийг хүргэхээр бид ийхүү тантай холбогдож байна. За, баярлалаа. За, тэгэхээр мэдээж энэ сайхан өрөөлийг, энэ сайхан өрөөлтэй аялгауг танд илгээж байгаа анд найзууд нь эрхэм мэгч нь яг бас өргөө гэрийнхэн босхийг даваад өнөөдөр та бүхэнтэйгээ бас хамтдаа байгаа бах. Ингээд эрхэм сайхан анд нөхдөөс нь болоод эрхэмсэг эгчийнхэн зүгээс шин сайхан өргөө гэрийнхэн найрыг хөглөж, гэгэн сайхан жаргалыг хүсэж, өргөө гэрийнхэн жаврыг үргээж, залуу дуучдын хамтран дуулсан миний гэр бүлийн аз жаргал дуугаар хүндэтгэл үзүүлсэнийг уламжлая. Та бүхэн минь утсаа барьж угаад аялгаугаа хүлээн аван сонсоорой. За, баярлалаа. Ухаантай бүрэл автай билээ би. Уйхан цайлган ээжтэй билээ би. Сэвлэг багын үнэ шингсэн болгон сэтгэлийн үлэг ээж амин билээ. Миний гэр бүлийн аз жаргал амин хайрын амьд домог. Миний гэр бүлийн аз жаргал ариун хайрын түүх билээ. Миний гэр бүлийн аз жаргал амин хайрын амьд домог. Миний гэр бүлийн аз жаргал амьдралын өдөржин билээ. Өдрийн сайхан хантай билээ би. Үрдийн итгэлт амьдралтай билээ би. Тэн сайхан нь бүрдсэн юм болохоор Тэнгэн жаргаж явна бид хоёр. Миний гэр бүлийн аз жаргал амин хайрын амьд домог. Миний гэр бүлийн аз жаргал ариун хайрын түүх билээ. Миний гэр бүлийн аз жаргал амин хайрын амьд домог. Миний гэр бүлийн аз жаргал амьдралын утга учир билээ. Олон сайхан хүүтэй билээ би. Баяхан цэцэг шиг охидтой билээ би. Мөрөөдөх хүслийн дэдэн юм болохоор гэр бүлийн аз жаргал ариун хайрын түүх билээ. Миний гэр бүлийн аз жаргал амин хайрын амьд домог. Миний гэр бүлийн аз жаргал учир билээ. Миний гэр бүлийн аз жаргал амин хайрын амьд домог. Миний гэр бүлийн аз жаргал ариун хайрын түүх билээ. Миний гэр бүлийн аз жаргал амин хайрын амьд домог. Миний гэр бүлийн аз жаргал амьд билээ. Утга учир билээ. Миний гэр бүлийн аз жаргал Амьдралын минь утга учир билээ. Миний гэр бүлийн аз жаргал Миний гэр бүлийн аз жаргал Миний гэр бүлийн аз жаргал. Хад өрсөн өрөөлж хаалга үүднээс нь матад магтаж эхлэхэд хан туурга тоононд нь гэрийн сүлд амилдаг юм гинлээ. Хатавч болоод босхийг нь цагаан сүгээр мэлхахад ханийн тэнгэр баясаж хос залуус гэрэлтдэг юм гинлээ. Ханхар халахар эрцүүл найрын сүр өргөж хатман заяат бүсгүйчүүлийн бэлмийг чимж налайх. Энэл сайхан өдрийн гэгээн мэндийг та бүгдэд өргөе. Шин сайхан өргөөгөрт нь аз жаргалын дуу хадаж амьдралын хамгийн сайхан түүх бичигдэх болтугай. Эрхэм дүүгийнхээ гэр бүлд, эрхэм анд найзынхаа гэр бүлд аз жаргал хамгийн сайн сайхан бүхний дэдийг хүсье. Энэ өдөр өргөсөн ерөөл өвхөн өргөөгөрт нь амьтай бох болтугай. Сайхан баярлаарай. Мөн та нараараа маш их бахархаж байна. Халуун баярыг хүргье гээд эрхэм дотны дүү, эрхэм дотны анд найз мөнх баяртай болон түүний гэргий уран чимэг хүү төвшин баяр мөнх тулга нарт нь шин байрны нарай хийж байгаад нь халуун баярыг хүргэж аз жаргалыг хүсээд эгч эрхэм нэгч олгон цэцэг болон найз Шахи, Дуграа, Оги, Болдоо, Улаана нараас нь зориулж байгаа аялгууд бэлгийг бид энэхүү уламжлал хүргэлээ. Ингээд мөнх баяртайгаа эргэн холбогдъё байна уу? Оо бай бай. За тэгэхээр амт нөхдөөс нь болоод эрхэм хүндтэй хичээсэн зориулсан хүндэтгэлийн бэлгийг бид энэхүү уламжлан хүргэлээ. Амд найзуудаа эрхэмсэг эгчтэй хандаад юу гэж хэлмээр байна та? За бүгдийг маш их баярлалаа. За. За тэгээд та бүхэн минь энэ үчиг хамтдаа сайхан өнгөрүүлээрэй. Ерөөлийн дээдийг хэлэлцэж, ертөнцийн сайхан аз жаргалтай дурсамжийг хамтдаа мөнхлөөрэй. Ингээд энэ сайхан шинэ өргөөг эртэн аз жаргал баяр хөөр бэлхэж байг мөн хайртай гэргийгээ дурайсан хөөрхөн бүсгүй үртэй болохын бэлэгтэй ерөөлийг бас та бүгддээ чин сэтгэлээсээ хүсье ёо. За маш их баярлалаа. За энэ үчиг сайхан өнгөрүүлээрэй, сайхан найрлаарай. За. За баяртай. За. Их Монгол FM 99.7 дахь энэ цагт бид мөнх баяртайгаа инхүү холбогдож эрхэм мэгч отхон цэцэг болоод анд найзууд болох Шаки, Дуграа, Боги, Болдоо, Улаана нараас нь зориулж байгаа аялгууд бэлгийг бид инхүү уламжлан хүргэлээ. Анд нөхдөд нь болоод эрхэм мэгчд нь бас энэ хорвоогийн аз жаргал сайн сайхныг хүсье. Нэг нэгэндээ нь бэлгэлж байгаа аз жаргал, нэг нэгэндээ нь бэлгэлж байгаа энэ их сэтгэл үргэлж та бүхнийг хамгийн жаргалтай алсууд хөтлөх болтугай. Хамгийн сайн сайхан бүхний дэдийг та бүгдтэй хүсье. Их Монгол радиогоор дамжуулан таач бас хамгийн дотны хүмүүндээ шин сэтгэлийн үгээ дайж тэдэндээ аялуут бэлэг өргөн барихыг хүсвэл Их Монгол радиогийн 88 тэгтэг 55 36 дугаарт холбогдоорой. Цагийн үйлчлэгээ бүхий гэмтлийн анхдагч хувийн эмнэлэг мөнгөн гүүр. Гэмтлийн зөвлөх гаяа тэмцээр ахлуулсан нарийн мэргэжлийн гэмтлийн эмч нарын баг бүрэлдэхүүн 24 цагийн туршид үзлэг зөвлөгөө, оншилгоо зураг, шарах боолт, цэгцэлгээ мэс засалт гэх мэт бүх төрлийн үйлчлэгийг